Сонирхолтой хүн амлан гэрээ. За Монголын үндэсний олонний телевизийн Монголын медиа сувгийн нээлттэй хилцүүлэг нэвтрүүлэг эхэлж байна. За энэ удаагийн нэвтрүүлгийг олонний телевизийн 600-ийн студиэс үзэгч та бүхэнд шууд дамжуулан хүргэж байна. За нэвтрүүлгээр хүндэт сэдвийг танилцуулъя. Улсын хурлын гишүүний эрх чиг үүргийг хэрхэн тодорхойлох нь зөв бэ гэдэг асуудлаар ярилцсан. Өөрөөр хэлбэл улсын хурлын гишүүн гэж хинбэ гэдэг асуудлаар оролцогч талууд байр сууриа илэрхийлнэ. За энэ удаагийн хэлцүүлэгт оролцогчдын төлөөллийг танилцуулъя. Улсын хурлын гишүүн Лүндэ Жанцан ирсэн байна. За мөн манай Эрдэмтэд судлаачдын төлөөлөл оролцож байгаа. Хуульчдын төлөөлөл байна. За Монгол улсын хурлын тамгын газрын эргэхийн нарийн бичгийн дарга асан хуульч Лувсанжав оролцож байна. За мөн Монгол улсын их сургуулийн улс төрийн тэнхимийн эрхлэгч доктор Мөнхбат. За мөн Монгол улсын их сургуулийн багш хуульч доктор Үлзий Сайхан. За мөн Монгол улсын их сургуулийн багш судлаач Бумдар. За санхүү эдийн засгийн дээд сургуулийн багш улс төр судлаач доктор Бочлара Эрдэндала оролцож байгаа. За мөн манай оюутнуудын төлөөлөл нэвтрүүлэгт оролцож бас санал бодлоо илэрхийлэхээр ирсэн байна. За тухайлбал Монгол улсын их сургуулийн оюутнууд, за мөн боловсролын их сургууль, санхүү эдийн засгийн дээд сургуулийн улс төрийн одоо ангийн оюутнууд оролцож байна. За ингээд нэвтрүүлгийн оролцогчдоо хандъя. За эхлээд улсын хурлын гишүүн Лүндэ Жанцангаас тодруулъя. Ер нь одоо өнөөдрийн үйлчилж байгаа үндсэн хууль гэдэг юм уу, улсын хурлын холбогдох хууль эрх зүйн зохицуулалтаар бол улсын хурлын гишүүний эрх чиг үүргийг ямар хүрээнд илүү тодорхой болгож зохицуулсан гэж үзэж байна. Цаашдаа тодорхой эргэж харах өөрчлөх шаардлагатай асуудлууд байна уу? За ингэ таньс. За энэ өдрийн амгланг айлтгая. За бид оюутнууд судлаачтайгаа уулзж байгаа даа баяртай байна. Ер нь бол манай үндсэн хуулинд бол улсын хурлын гишүүн бол тангараг өргөснөөр бүрэн эрхэн эхэлж дараагийн гишүүн тангараг өргөснөөр дуусгаруулж байгаа. Ийм их хурл тангараг өргөснөөр дуусгаруулж байгаа ийм зохицуулалттай. Тэгэхээр тангараг гэдэг бол их чухал. Тангарагын дотор бол одоо тэр их хурлын гишүүний чиг үүрэг бүрэн эрх эрх үүрэг ингээд тэнд агуулагдчих. За анх одоо 1990 оны 9 сарын 13-нд улсын баг хурл байгуулагдаад үйл ажиллагаа эхлэхээ өмнө 2 хоногийн өмнө ч цуглаж ягаад ер нь ямар тангараг андгаа өрхөхүүгээд андгаа гэж хэлээд тэгээд эзэн Чингисийн бэлэг сургаалд байдаг алд үеийн минь алжаавас алжаа туга ах үе төрмийн бүх алдар туга гэдэг тийм ээ бүрэн бүтэн биеийн минь алжаавас алжаа туга бүрэн улс минь бүх алдар туга гэдэг ингээд энэ үгийг андгаа болгож анх хэлсэн. Тэгэхээр улсын баг хурлын гишүүд бол одоо ерөөсөө өөрийгөө тийм үү огоорч нийтийн төлөө Монгол улсынхаа төлөө зүтгэе гэж андгаа өргөсөн байхгүй. Тэгэхээр их хурлын гишүүн бол яг энэ таарсан одоо хүрээнд тангараг нь бол гарч ирж байгаа. Тэгэхээр нийтийн эрх ашигын төлөө ажиллах үндсэн гол чиг үүрэг улсын их хурлын гишүүн гэдэг бол тийм ээ нийт иргэн улсын эрх ашигыг хамгаалж ажиллахыг хамгаалж ажиллана. А нийт ард түмний одоо төлөөлөгч мөн гэсэн ийм тодорхойлт орсон. Тэгэхээр үндсэн хуулийн 4-р зүйлд ард түмэн засгийн эрхийг засгийн эрх ард түмний мэдэлд байна. Ард түмэн өөрийнхөө төлөөлөгчдөөр дамжуулан энхүү эрхээ хэрэгжүүлнэ гэдэг чинь өөрсдөө төлөөлөгчдийг гаргаж ирж байна гэсэн баг ард түм. Тэгэхээр тэр ард түмний элч төлөөлөгчд байна. Нийт ард түмний элч гэж тийм үү? Элч шүү гэдэг. Хуучин бол императив мандат гэж яг үед бол тухай тухайн тойргийн депутат гэж байсан байхгүй юу? Зөвхөн тэр тойргийнхэн датна, тэр тойргийнхэн эрх ашигын төлөө явна. А тэгвэл энэ чөлөөт мандатын систем рүү шилжсэн үед бол одоо нийт иргэдийн эрх ашиг. Хэдийгээр тухайн нэг тойргоос өрсөлдөж сонгогдож гарч ирж байгаа боловч гарч ирснийхээ дараа бол тойргийнхоос төлөөлөн дээр нь нийт ард түмний одоо элч төлөөлөгчөө гэдэг энэ одоо утгаа гуулган. Тэгэхээр энэндээ их нийцэж ойлгож ажиллах шаардлага байгаа. Тухайн зарчимдаа нийцсэн эрх үүргийн зохицуулалт бол энэнийг бол улсын хурлын гишүүний улсын хурлын тухай хууль. Улсын хурлын гишүүний эрх зүйн байдлын хууль гэж тустай байсан. Одоо бол улсын хурлын хуулийн дотор оруулаад өгсөн байна. Өөрөөр хэлбэл одоо үндсэн хууль, хуулиа дээдлэх, их хурлынхаа дэгийг сахих их мэтлэнгээр одоо ёс зүйн тийм үү өндөр ёс зүйн хим хэмжээгээ дагаж мөрдөх тэгээд одоо бусад эрх чиг үүргүүд биш
хууль тогтоо, эсвэл хурлууд хууль тогтоох, хянан шалгах, үндсэн чиг үүрэгүүхий төрийн эрх барих дээд байгууллага. А тэр хууль тогтоох гэдэг дотроо цаад утгаараа хянан шалгахын ч багтчихж байгаа. Тэгээд жишээ нь одоо засгийн газрыг эмхлэн байгуулах, их хурлын дэргэдэх байгууллагуудыг одоо томилгоонуудын асуудал байна. Дээр нь төсөв батлах, төсвийн одоо хууль тогтоомжийнхөө биелдэнд хянан шалгах эрхээ хэрэгжүүлэх, нөгөө их хурлын гишүүн хүн одоо саяхан болтол зэцсийн шийдвэр гараагүй байх чинь одоо засгийн газрын гишүүнийг огцруулах асуудлыг дөргөн барьдаг байсан шүү дээ. Тийм ээ, тэрийг таа хүмүүж байгаа. Одоо бол бас үндсэн хуулийнхаа ерөнхий агуулгаар бол одоо цохимжгүй гэдэг үндсэн хуулийн зэцсийн шийдвэр гаргацсан байна. А мөн түүнчлэн одоо үндсэн хууль 19 гишүүн нийлж байгаад одоо огцруулах асуудлыг тавьдаг. А мөн түүнчлэн одоо хууль санаачлах эрх гэдэг бол хамгийн гол эрх үүргийнх нь амин чухал хэсэг байгаа. Улсын их хурлын гишүүн тэгээд бүр ихэлсэн байгаа шүү, тийм ээ. Засгийнхаа ерөнхийлөг засгийн газар хууль санаачлах эрхтэй гэхээр 78 субъект гэж байна. Хууль санаачлах. Тэгэхээр энийг хязгаарлая гэдэг юм их ярьдаг л да. Тийм ээ. Нэг гишүүн гарч ирээд одоо жишээ нь цэцгийн хуулийг өөрчлөлт оруулна гэж нэг гишүүн гарч ирээд оруулж хийдэг. А нэг газрыг тусгай хамгаалтанд авна гэж нэг хэдэн гишүүн ч юм уу нэг гишүүн оруулж ирж байдаг. Гэх мэтлэнгээр нэг татварыг нэмнэ хасна гэж ингээд оруулж ирж. Ер нь энэ татварын бодлого энэ төр дээр бол ялангуяа энэ бол заавал одоо шүүлтүүрээр дамжиж хууль санаачлах уугүй юу гэж. Энэ энэ төр асуудал дээр бол ярих юм бий. Дээр нь асуулга тавих тийм ээ. Гэх мэтлэнгийн нийтийн сонсголын асуудал одоо сая дөнгөж хууль нь гараад гарлаа тийм ингээд энэ мэтлэнгээр нэг үрчлээд яриад байвал олон юм байна. За ингээд манай улс бол лобби бүлэг зөвшөөрдгөө энийг яах юм бэ гэдээ бас л гишүүдтэй холбоотой асуудал. За ингээд тэлцүүлгийн явцад бас үргэлжлүүлээд хөндөе. Тэгэхээр манай хуульчид судлаачдын хувьд өнөөдөр яг одоо улсын хурлын гишүүдийн эрх чиг үүрэгтэй холбоотой иргэцүүн зохицуулалтын хүрээнд эргэж авч үзэх шаардлагатай улс рунгуу болох хэрэгтэй байгаа ямар асуудлууд байна гэж үзэж байна. Өнөөдөр оновчтой зохицуулалт ер нь хийгдэж чадсан уу? За тусан жагтай. Хуульчаас эхлэе. За ер нь бол Улсын хурлын гишүүн өөрөөр парламентын гишүүн гэдэг маань бол олон улс орнд нэг л одоо зарчим нийтлэг жаягаар тодорхойлж эрх зүйн байдлыг хөлчилсэн байдаг л да. Гэхдээ хоёр үндсэн чиг байх. Нэг хэсэг улсд бол их хурлын гишүүн парламентын гишүүн гэдэг бол сонгогсон сонгогчдынхаа төлөөлөл болж тэднийхээ захиа даалгаврыг хэрэгжүүлж явдаг ийм субъект байдаг. А нэг хэсэг улс бол ингэж одоо зохицуулахгүйгээр ерөөсөө улсын хурлын гишүүн парламентын гишүүнээр сонгогдсон хүн бол ард түмний элч нийт одоо иргэд улсын ашиг сонирхлыг илэрхийлэгч гэж томьёолдог. За энээс шалтгаалаад бол түрүүчийн эхний хэлсэн одоо хэсэг улсуудын практикт бол сонгогчд нь гишүүний эргүүлэн татдаг. Тийм одоо императив мандат гэж ойлголт байдаг л да. Тийм мандаттай парламентын гишүүд гэдэг. А манай улсын хувьд бол үндсэн хуульд улсын хурлын гишүүн бол ард түмний элч бөгөөд нийт иргэн улсын ашиг сонирхлыг илэрхийлнэ гэсэн байна. Тэгээ энэ маань бол юу гэсэн үг вэ? Түрүүндээ гишүүн ярьлаа. Өөрөлдөл сонгогдсон хойноо бол тухайн тэр тойрог төлөөлөл тойргийн ашиг сонирхол гэхээсээ илүү нийт улс орны нийт иргэдийн ашиг сонирхлыг төлөөлж хөгжлийн одоо бодлогод хувь нэмрээ оруулж явах хэрэгтэй. Ийм л субъект байгаа юм л да. Тэгээ энэ талаас бол манай үндсэн хууль бол бас ерөнхийдөө гол одоо юм аа болоод суулгацсан байна гэж би хувьдаа боддیں۔ Тийм учраас энийг бол зүгээр харин цаашдаа амьдрал дээр бол одоо сонгогчд янз бүрийн санал гараадаг л да. Ер нь одоо энэ нэг гишүүнтэйгээ хариуцлага тооцдог баймаар байна. Тэгэхээр хариуцлага тооцох механизмыг бол тэр одоо органик хуулиар нь их хурлын тухай хуулиар нь олон хэлбэрээр зохицуулах боломж бол бий л дээ. Тухайлбал ямар тодорхой өөрчлөлт хийх хэрэгтэй гэсэн үг вэ? Хариуцлагын хувьд одоо эргэж зайлшгүй улс орнгоо болох ямар одоо нөхцөл байдлыг үүсгэх вэ? Парламентын гишүүний хувьд бол хамгийн гол хариуцлага бол ээлжид сонгуулийн дүнгээр л одоо үйл ажиллагаагаа үнэлүүлдэг. Сонгогчд бол тухайн хүн үнэхээр одоо цаашаа хууль тогтоох дээд байгууллагад ажиллах боломжтой юу гүй юу? Ажиллах хэрэгтэй хүн үгүй юу? А эсвэл тэр 4 жил тухайн парламентын гишүүний явуулсан үйл ажиллагаа дүгнэлт өгч энэ хүмүүс маань ер нь болохгүй юм байна. Олон шаардлагуудыг харж үзэж болно л доо. Тэгвэл манай хууль зүйн орчин бол
их хурлын гишүүн байх хүнд бол нэлээд олон шаардлага тавьсан байдаг. Жишээ нь одоо сонгуулийн ерөнхий хуульд бол парламентын гишүүнээр ямар хүнийг нэр дэвшүүлэх вэ гэдэг шаардлагуудыг олжлж өгсөн. За энэ маань одоо тав хүн мэдж байгаа өөр төлбөргүй тийм ээ. Цэргийн жинхэнэ албыг одоо хаасан өөр төлбөргүй. За насны хязгаар зөрөх хязгаарыг одоо давсан тийм ээ. Ийм хүн байхын зэрэгцээ намууд одоо их хурлын гишүүнд нэр дэвшүүлэхдээ тэр хүн үнэхээр одоо улс орныхоо их орныхоо төлөө түүний тусгаар тогтнолын төлөө тэмцэх тийм ирмэлцэлтэй байна уу юу? Нэгдүгээр. Хоёрдугаар шудраг ус хууль ёсыг сахих чадвартай байна уу юу? Гуравдугаар их хурлын гишүүний ёс зүйн одоо хим хэмжээг сахих чадвартай байна уу юу гэдэг энэ одоо үзүүлэлтүүдийг харгалзан үзэх хэрэгтэйгээд болчихсон байна. Энэ маань нөгөө парламентын гишүүн байх хүн тавигдах шаардлагуудын нэг явж ийн л да. Тийм учраас хэд хэдэн хуулиар бол энэ шаардлагуудыг нэлээд одоо чангалж хөөлчилж өгсөн. За цаашдаа бол парламентын гишүүн үйл ажиллагаагаа яаж тайлгнах вэ? За ялангуяа одоо манай их хурлын сонгуулийн хуулиар бол холимог тогтолцоогоор одоо парламентын гишүүдийг тодруулж байна. Их хурлын гишүүдийг нэг хэсэг нь бол тойргоор сонгогдж байгаа, нэг хэсэг нь намын нэрийн жагсаалтаар орж байгаа. За энэ дээр бол шүүмжлэл гардаг л да. Намын нэрийн жагсаалтаар гарсан гишүүд маань бол нөгөө гишүүдээсээ статусын хувьд ялгаатай болчлоо гэдэг нэгдүгээр, хоёрдугаар тэр хүмүүсийн хувьд хариуцлах тооцох, тэр хүмүүсийн үйл ажиллагаа одоо эргэж олон түмэнтэйгээ холбогдох тэр холбоо бол тодорхойгүй болчлоо ч гэдэг юм шүүмжлэл. А тухайлбал энэ асуудлыг тодорхой болгох ёстой гэж үзэж байна. Энэ чиглэлээр яг болсонгүй болох боломж бол бий. Тэгтээ энийг бол за дан ганц хуулиар бас хийх ёстой л биш гэж би хувьдаа боддог. Олон одоо нэг улс төрийн нам нэр дэвшүүлсэн нам болоод тэр намын гишүүн намаас сонгогдсон субъектийн хоорондын харилцан одоо хариуцлага хүлээх тэр одоо механизмуудыг бол хуулийн хүрээнд зохицуулах хэрэгтэй л дээ. За баярлалаа. За бусад хэлэлцээс сонсъё. За манай судлаачд. За нэр хэлээд Мөнхбат. Тэгэхээр манай хуульчид яг хуулийн талаас нь ярьж байгаа. Зөв би улс төр судлаач учраас улс төрийн агуулгаар нь ер нь бол парламентын гишүүн гэдэг бол яг төлөөллийн ардчлал бэхжиж байгаа улс орнууд бол дөрвөн гол улс төрийн утга агуулгаар гарч ирж байгаа шиг байна л та. Нэгдүгüрт юу байна вэ гэхээр сая энэ дээр гэж чинь төлөөллийн ардчлалыг хэрэгжүүлэх. Өөрөөр хэлбэл ард түмнээ сонгогдож одоо ард түмний төлөөллийг төрийн одоо хууль тогтоох дээд байгууллагад төлөөлж ажиллах. Хоёр дахь гол чиглэл нь бол хууль тогтоох чиглэл. Тэр нь бол юу байна вэ гэхээр цэвэр одоо сайн хуулийг гаргаж батлахад оролцох. За гурав дахь чиглэл нь бол улс төрийн намаар дамжиж парламентын гишүүд сонгогддог учраас улс төрийн чиглэл байна. Энэ нь юу вэ гэхээр улс төрийн намын одоо парламент олонхын судал авсан, засгийн эрх авсан намын одоо өөрөөр хэлбэл тэр засгийн эрх авсан намаас сонгогдсон парламентын гишүүд тухайн одоо засгийн эрх авсан намынхаа бодлого хөтөлбөрийг нийгэмд хэрэгжүүлэх үүрэглэх. Өөрөөр хэлбэл нийгмийнхаа өмнө жалгаахгүй намынхаа өмнө гэсэн тэр улс төрийн бодлогыг хэрэгжүүлэх чиглэл. За гурав дахь нь бол яг зөвхөн манад тарьцсанго тийм байхгүй юм л да. Ер нь олон үндэсний яснаас бүрдсэн улс орнуудад үндэсний яснуудын төлөөлөл болж өөрөөр хэлбэл улс төрийн утга агуулгаараа тэдний эрх шиг хамгаалж ажиллах чиглэлтэй бас парламентын гишүүд сонгогддог. Ийм дөрвөн чиглэл бол парламентын гишүүдэд байна. А зөвхөн манад бол сая ярьж байгаа л да. Үнэхээр одоо манай парламентын гишүүд тойргоо сонгогддог гэсэн хэдий ч нийт ард түмний эрх шиг хамгаалж ажиллах хэрэгтэй гэдэг энэ